Бүхний тэр мод тарихын үндэсний өдөр жил бүрийн 5, 10 дугаар сарын 2-р 7-ны бэм гарэг. Айн тухай хуулиар жил бүр Монгол улсын насанд хүрсэн иргэн бүр нэг мод, аж ахуй нэгж байгууллага бүр 5-аас доошгүй мод тарьж ургуулах үүрэгтэй. Мод тарих нь амьдарч байгаа орчны өнгөзөн биш, эрүүл ахуйг сайжруулахаас эхлээд цаашид бол цөлжилт, гамшигт үзэгдэл, дэлхийн дулаандын эсрэг бидний оруулж чадах бодтой хувь нэмэр хөрөнгө оруулалт болсон олон олон ашиг тустай үйл ажиллагаа билээ. Тариа дургуудаар үрдөнгөөр үлснэ гэдэг том ажил байдгийг. Уран байгалийн хүн бүхэн өөрийнхөө хажууд, гэртээ, гадмаа хинч дэлгэрүүлж чадна. Ганцхан хүсэл. Юу яаж та Монгол номод төрдөг хавар намрын хоёр өдөр. Ялаж гашаанда хоёр сайхан мойр тарьцгалж. Яагаад вөхөр энэ шороо нь одоо ерөөсөө алт. Ус нь бол чандман аль. Энэ хоёрыг нийлүүлвэл тэгээд хүн юмар дутх. Одоо энэ дотроо чинь бочхон жин хөөхтүүд ирж жимсээ идэн сайхал та агаар хөдлөг ой. Стрессийн гом зүгээр гэрте ошоод модоо. Монгол нутгаа ойжуулаад ногоор уу гэвэл Монгол хүн болгон л орцох хэвээр. Дэмжээ төхөн бол малчдаж мод төрнө. Байгаль орчны гооч гоё болгоё. Үр хөөхтэйч хөрөнгө үлдээ. Энэ чинь хөдөлгөөн орн. Гэр суугч нь одоо хийх модохгүй тэгзээ хараа суу шүү. Тэрний чарам чинь тэгээд бас ичлээ ой. Сэтгэл зүйн маань их юм. Ялангуяа тэр хавар мод сэтгэлэх тэр тарьсан үр шорон дараас ингэж шороогоо өндийлгэж басах ямар байна тэр өстэй яаж тест. Аа цөлжилт болж байна хэцүүдлээ халуун шинсэн шуургууллаа хэцүүдлээ гэж байна. Тэрнээс авгаад ганц гарга нь мод. Хүүхдүүдийн багаас бас юм хөдлөлт бас сурах хэрэгтэй. Монголчууд өөрсдөө бас иргэнийхээ үргийг бас дэлгэрүүлэх гэсэн. Ногоон орчин бүр дүүлж байгаль дэлхийн үр хойчдоон мод тарьж ургуулан өвлүүлцгээ. Харьцаг суулгац 2020 намрын үйлчлэлийн гудалдаа 12 сарын 3-наас 12 сарын 11-д үйлчлэл аймгийн шүрд цахад явагдана. Дорнод аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар.